тэгэхээр энэ тогтоолыг яг уу гаргах нь бол дэмжиж байгаа маа. Гэхдээ яг ийм агуулгатай тогтоол гаргах юм бол энэ цар татлын дэгдэлтийн үед аж ахуй нэгж байгууллагууд иргэддээ тус тим одоо болох тим боломж нь их одоо бага ийм тогтоол юм. Одоо сайдтай үүрэг одоо өгөхийг ергээ сайд даалгасан тийм одоо тогтоол гаргах шаардлага байгаа ч юм уу. Боловч чадамгүй шүү. Тэгэхээр одоо бол бид чинь бас энэ цар тахлын үед нэлээд дотоод алдчихлаа. Хатуу хөлөөрөөний дэвлэмтэй ажиллаж байна. Иргэд аж ахуй нэгж байгууллагуудаа дэмжсэн бодитой арга хэмжээл амарх. Тухайлбал бид төсвийн тогтоолыгэд 10 сарын 1-ээс нийгмийн даатгалын шимтгэлийн чинь 100% хөлөөж ирснийг болиулаад 10 сарын 1-ээс одоо нийгмийн даатгалын шимтгэлийн чинь 59% нь иргэд аж ахуй нэгж байгууллагууд өөрсдөө төлөөд 41% нь хөлөөж байгаа шүү дээ. Тэтгэврийн даатгалын шимтгэлийн чинь 5% нь ажил олгогч ажилт өөрсдөө төлөөд 3.5% нь төлөөж байгаа. Өөрөөр хэлбэл шимтгэлийн 41% нь төлөөж байгаа. Тэгэхээр энэ хатуу хөлөөрөөний хувьд иргэдтэй аж ахуй байгууллагуудад туслахын болохоор ялангуяа 10 сарын 1-ээс энэ нийгмийн даатгалын шимтгэлийг 40% нь иргэн одоо төлөөлдөг болсон энэ тогтоол энэ хуйлуудаа бас эргэж харах ийм зайлшгүй шаардлага байгаа юм шиг. Иймэрхүү бодитой иргэдтэй аж ахуй нэгж байгууллагуудаа тусдим одоо болох үс ийм одоо чиглэлээр энэ тогтоолыг дахин сайн боловсруулж гаргуул яасан юм бэ? Яг одоо ажлын эсгийн гараа оруулж иж байгаа саналаар бол тийм бодитой тусдим одоо болох үсээр тийм зүйл заалттай тогтоол бас болоогүй байна гэж бодож байгаа юм. Тийм учраас тохолоо ялангуяа тэр нэгэн даатгал шимтгэлийн 41% нь чөлөөлөөд 59% нь төлж байгаа. Ядаж одоо дуустлын хатуу хөлөөрийн үеийн 59% нь чөлөөлөх үгүй юу? Энэ одоо асуудлыг судалж их хурд одоо асуудлаа танилцуул эдрэгс юм бодиттой тодорхой чиглэл одоо өгсөн тогтоол гаргуул дэмжмээр байна. Яг одоогийн байгаа энэ одоо төслөөр бол дэмжих шаардлах багтай юм байна. Яг одоо бодиттой үрдүн хөлийнх одоо үрдүн их багтай юм а. Энд дээр одоо байнга хараа юу гэж одоо үзэж байгаа юм. Тусан дэргийн хам болох гэшүү. Асуулт нэрвэлээ. За бид нар яг энэ тогтоол болвол яг энэ улсын хурлынхаа авч хэрэгжүүлэх арга хэмжээ, эрх мэдлийнхаа хүрээнд ингээд тогтоол гаргахгүй болвол одоо засгийн газар хийж байгаа ажлын өмнөр ороод ингээд бид нар бас нэг бахан засгийн газар хийж байгаа авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг их хурл зэрэгцэж хийгээд байгаа юм шиг нэг ийм ойлголтыг ард иргэдэд бас өгч болохгүй юм аа. Тэгэхээр улсын хурл нь өөрөө яг юу хийх юм? А засгийн газар нь өөрөө яг юу хийх юм? Онцгой байдал нь яг өөрөө яг юу хийх юм гэдэг энэ ажлынхаа цааг ялгыг өөрөө бид нар гарахгүй болвол нэлээд тийм иргэдэд чинь ингээд нөгөө их тийм ойлгомжгүй авч хэрэгж байгаа арга хэмжээнүүд нь нөгөө мэдээлүүд нь гурван өөр газраас мэдээлэл өгдөг юм юм ойлгомжгүй нөхцөл байдлууд одоо үүсэж байгаа. Тийм учраас бол бидний энэ тогтоол гаргаад байгаа хамгийн гол чухал асуудал бол их хурл яг л нөгөө өөрийнхөө бүрэн эрхийн хэмжээнд хууль тогтоох батлсан хуулийнхаа хэрэгжилтэнд хяналт тавих бид нар ийм л үүрэгтэй л босооч улсын хурлч. Тэгэхээр энэ тогтоол дээр бол бид нар илүү их тийм одоо нэг өмнө гарсан энэ хуулийн энэ ковид халдвар сар тахлаас урьдчилан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийн тухай бууруулах энэ хуулийнхаа хүрээндлийн тогтоол гаргах хэрэгтэй байгаа байхгүй юу? Энэ тогтоол гаргах хэрэгтэй. Тэгэхээр сая С.Чинзориг сайдын хэлж байгаа С.Чинзориг гишүүний хэлж байгаа энэ нэг нийгмийн даатгалын шимтгэлийн хөнгөлтийн асуудлуудыг өшөө дээрээс нь одоо хөнгөлөх одоогийн байгаа хөнгөлтөөс өшөө дараас нь хөнгөлөх чөлөөлөх гэдэг ийм асуудлууд гарч ирдэ. Энэ бол цэвэр одоо засгийн газрын авч хэрэгжүүлж байгаа засгийн газрын зарласан арга хэмжээнүүд. Одоо тэгэхээр манай засгийн газар ч нэг ийм л зүйл хэлээд байгаа шүү дээ. Нэгдүгээрт бид нэр төсөв батлагдаад одоо энэ төсөв чинь он гаргаад хэрэгжиж эхэлнэ. Одоо хэрэгжиж эхлэегүй. А тэгэхээр одоо энэ 12 сард, 1 сард, 2 сард, 3 сард энэ нөхцөл байдал яг юу болох юм бэ гэдэг өнөөдрийн байдлаар маш тодорхойгүй байна. Тийм учраас өнөөдөр ихэд 12 сар 1 сарынхаа одоо байдал төлөвүүдийг харж байгаа. Энэ дээр за одоо ихэнх хүн бүх чулууны бүрд орж